Тэгээ бэгэ өчэн юу шатсан? Бэгэ өөрөө яг юу шатсан? Гур энэ юу нэг дээр айл уу гэж манай За энэ вэг нэг дүр орцсон ээ. Нэг 2 номерын харалтаа энэ 37 м квадраттай байрлалаар сайн ингээд тамиг татсны улмаас ингээд байраараа зулан гол болгож шахлаа. Тэгээ нөхдүүд энэ 0-ийн хажуудлын усны хоолоор уу ингэж толготой хоолоор уу гэсэн. Акурка хаяаснаас болоод ерсэн ингээд